За, хурлаараа цаг нар хэсүүлээ шүү. За, чи хамгийн түрүүнд хэлэх ёстой шүү. За, уучлаарай. Сайн бай, сайн. Манайхан Сайн уу? Дээшээ гараад зогсож байна уу? Хөөе, манайхаа. Маскын энэ талдаа, ямаацын энэ талдаа. Хамтран тоглох чи шанс ус яа юм бэ? За. Юу вэ? Хой хой хааш яа яг үнэ. За, сэтгүүлийн нүүрэн дээр гарах чинь манекен гэж бодоорой за юу. За, би таарууллаа шүү. 3 2 1. Mask and Emotes үзүүлж байна. 2018 онд хамгийн олон үзэгчдийг байлдан дагуулсан Монголын хошин урлагийн Mask Production, Монголын хошин урлагийн Emotes Production хоёр эвлэлдэн нэгдэж үгсэн хувилдаж та бүхний шинэ жилийн баярт инээд хөөр бэлэглэхээр хамтарсан тоглолтоо үзэгч түмэндээ өргөн барихад бэлэн боллоо. Ашиг сонирхолын зөрчилгүй эдгээр уран бүтээлчид 12 дугаар сарын 15-ны өдөр Улаанбаатар Паласын концертын их танхимд 19 цагт ганцхан удаа тоглоно. Тэд тоглоход бэлэн болжээ. Mask and Emotes.